Сайн байцгаана уу ТВ-с телевизийн энэ өдөр мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Одоо та бүхэндээ мэдээллийн хураангуйг хүргэе. 76 гишүүний 60 гаруй хувийн чуулганы хуралдаанд оролцсонгүй. Халахгүй чөлөөт бүсийн тогтоолыг эсэргүүцэж жагсаал хийн. Эрдэс 5 толгой компани 200 гаруй ажилчин хятад эзэнтэй боллоо. Зэргийн насны залуусын 93% зарлан дууд хууц авлаа. Дахин төлөвлөлт нэрийн доор төмөр замын шар бариуд хогийн цэг болжээ. Эрх баригчид эзэнгүй сөрөг хүчин улс төржиж Монголын төр төсвөө батлаж чадахгүй Саарал ордонд бүтэн өдрийг маргалдаж өнгөрөөлөө. Өмнөх жилүүдийг бодвол эрүүл төсөв батлах гэж байхад ардын намынхан улс төржиж сонгуулийн шоу хийж байгааг сангийн сайд гайхаж байгаагаа мэдээлсэн бол эрх баригчид хуралдаа суухгүй дөнгөж 40% эрцтэй чуулганд суухгүй гэж Монгол ардын намынхан эсэргүүцлээ илэрхийллээ. Энэ өдрөө ихэссэн чуулганы нэгдсэн хуралдааны эхэнд Монгол улсын 2015 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний хөгжил сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлцэх хэсгийг шийдвэрлэхээр хэлцүүлгээ эхлүүлсэн. Гэхдээ Монгол улсын их хурал 76 гишүүнтэй, гэтэл улсын төсөв хэлцэх гэхээр чуулганы эрц 40%-тэй 9 цагт эхлэх ёстой байсан чуулган эрц бүрдгийг хүлээж 10 цаг өнгөрөөж эхэллээ. Хууль заснаар 39 гишүүн оролцож байж эрц 50% хүрэх ёстой байсан ч 32 гишүүнтэйгээр цөөхүлээ төсөв хэлцэх болж хуралдаа ихэссэн үндсэн хуулиудаа зөрчиж байгаа асуудал гэдгийг Монгол ардын намынхан шүүмжилж эрцгүй төсөв хэлцгийг эсэргүүцэж эрх баригч ардсан намынхныг нойроо дийлж ачаагаа үүрэг хэрэгтэйг сануулснаар чуулганы хуралдааныг орхиж гарахд хүрлээ. Ерөөсөө энэ хутаа хурлаа удирч чадахгүй шүү дээ. Тэгээ одоо юуг нь асуух юм бэ? Энэ чинь сайдан байхгүй. Энэ засгийн газар чинь улсын төсөв хэрэггүй мө? 32 хүн байна шүү дээ энэ танхимч. Та нар энэ балжин үнд ашлымтай өдрөгөд хурминд явцгаац юм уу? Яац юм бэ? Сайдна суух хэвэл хууль зөрчигдөж байна. Ийм учраас бид нар өнөөдөр энэ асуудал үндсэн хууль зөрчиж байгаа гэж үзээд чуулганы хуралдаанаас оролцохгүй гэдгээ албан ёсоор мэдгэдэж байна. Одоо эрс 31-тэй байгаа. Үндсэн хууль зөрчиод 31 гишүүнтэй хуралдаад явах уугүй юу? Сайдна өчигдөр 2 сайдтай 19 сайд 2 сайдтай байсан бол одоо 10 гаруй сайдтай сууж байна. Сайн шаардаж шахчихж одоо эрс нэг жоохон нэмэгдэж байна. Ийм байдлаар ирэх барьж байгаа биз дээ. Ирэх барьж байгаа бол ачаагаа үүрсэн шиг үүрээд хариуцлага хүлээсэн шиг хүлээгээд явуул л та. Өчигдөр бид нэр сөрөг хүчин байж та бүгдээ хүмүүс ачааг чи үүрээд 20-30-аас суужиж конопо дарж төсвийн хүрээний мэдээлэл батлсан шүү дээ. Ийм цөөхөн бүрэлдэхүүндээ төсвийг баталж ярьжсэн түүх би ерөөсөө мэдэхгүй юм байна. Оролцож байгаа хүмүүс энэ их хурал дээр чинь ер нь бол сайд дарганы дуудахад сайдын дид сайдтай төрийн нарийн бичгийн даргатайгаар бүгдээрээ сууж яддаг шүү дээ. Энэ засгийн газар үйл ажиллагаа ерөөсө хариуцлагагүй нэг жишээ бол ингээд яг төсөв хилдэж байгаа үед хизээч гадаа томилт өгдөггүй шүү дээ. Ерөөсэй да. Гадаа томилт өгөөл явуучих юм. Төсөв эргэн захирч нар яг энэ үед л гол ажиллаа ярьдаг шүү дээ. Тийм учраас энэ ардын намынхны хилж байгаа шүүмжлэлийг бас зөв талаас нь хүлээж авах ёстой. Би энэ лүгэ шүлс үсрэгээд хаас илүү зөв зөвтэйг нь бол хүлээж авах ёстой шүү дээ. Чуулганы ихэнд сөрөг хүчний гишүүдийн зүгээс гүйцэтгэх засаглалын тэргуунд хандаж та энэ танхимд орж ирээ татвар нэмэхгүй гэж хэлснээс хойш 5 дахь татвараа нэмэхээр оруулж ирлээ. Ялангуяа дэлхийн зах зээл дээр газрын тосны үнэ унжгсан хямралтай үед Монгол улс шатхууны үнэ буулгаж ард түмнээ бодох хэрэгтэй. Гэтэл төр төсөв бүрдүүлэхийн тулд татвар авах гэж уларж байгаа нь буруу гэдгийг шүмжилсэнд уулуурхан сайд болон ерхий сайдын зүгээс шатхууны үнийг төр доктортой барих нь хамгийн зөв арга гэдгийг дахин тайлбарллаа. Жигжит сайдаа би таныг сайдаар томилгож байхад тухайн үед дэлхийн зах зээл дээр нефть үтээгдэхүүн үнэ нь 2 дахин буудсан байс. Та буулгая гэж бодож байна уу? Буулгахгүй гэж бодож байна уу? Хэрвээ та энд мэддэг юм бол танаа яамаа гэж энд байх ямар ч шаардлага байхгүй. Та энэ гараад ард иргэдийн амьдралыг үз, аж ахуй нэгжүүдийн ха байдлыг үз. Дэлхийн бүх зах орнууд нефть үтээгдэхүүнийхээ үнэ буулгачихсан. Дэлхийн зах зээл дээр үндсэн байгаа энэ боломжийг нийт ард иргэдэрээ одоо ашиглуулад эдлүүлчихсэн байхад та энэ дээр ямар байр суурь илэрхийлэх? За энэ оны хувьд бол 256 тэрбум төгрөгийг бол татвараар хөнгөлүүлэхээр улсын хурлаар шийдвэрийг гаргаад ингээд ажиллаж байгаа. За түүнээс хойш бас уналт үргэлжилж байгаа. А гэхдээ бас бид энэ дээр бол олон улсын судалгааны байгууллагуудын прогнозыг бас ажиллаж яваа. За тухайлбал Японы Сожицу корпорацийн дэргэдүүдийн судалгааны төвийн одоо дүгнэлтээр бол одоо ирэх 4 улиралд бол нефтийн үнэ эргээд өсөх тийм хандлагатай байж байгаа. А тэгэхээр бол яг зөв манай улсын хувьд бол нефтийн үнэ 100% гаднаас хараат байдаг учраас энэ дэлхийн зах зээлийн үнийн савлгааг дагаж бас бид одоо дагаад ах нь бол дотооддоо бол сайнаар нөлөөлөхгүй гэсэн юм байр суурины үднээс одоо засгийн газар хандж яваа. А Монголын нөхцөлд яадаг вэ гэхээр зэрэг бид нар нефтийнхаа үнийг дэлхийн зах зээлийн үнэтэй адилхан буулгахад талхны үн юм уу эцсийн хэрэглэгчдэр очиж байгаа бараа бүтээгдэхүүний үн
нефтийн бараа бүтээгдэхүүн 54-өөр буусан учраас бид нар үнэ тетэн дүгрээр буулгаж байна гэдэг ийм тохиолдол манай зах зээл дээр ерөөсөө явдггүй. А харин 54-өөр буутсан бензиний үн дахиад 54-өөр нэмэгдэхэд талах юм уу бусад бүх барааны үн өөрөө бензиний үн нэмэгдэж байгаа учраас гээд дагаад нэмэгдчихдэг. Тийм учраас засгийн хувьд бодлого нь өөрөө нефт бүтээгдэхүүний үн тогтвортой байх нь зах зээл дээр хамгийн бага дөргөө үүсгэж байгаа хамгийн эерэг ийм зохицуултаа гэж харж байгаа. Энэ мэт эрс хангалтгүй маргаантай байсан ч дээрх хуулийн төслийг хэлцгийг дэмжснээр дараагийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүллээ. Харин улсын хурлын чуулганы хуралдаан үргэлжилсэн завсарлага авч үдээс хойш хаалттай хурдлаа. Тэгвэл сангийн сайдын хувьд энэ жил Монгол улс түүхэндээ анхудаа эрүүл төсөв батлах гэж байна. Гэтэл Монгол ардын намынхан хоосон улс төрж сонгуулийн шавуу хийж байгаанд буруу улсын төсөв бол улс төр байхсгүй гэдгийг сануллаа. Хөрөнгө оруулалт огт байхгүй орол ирсэн бол хөрөнгө оруулалт хийдгүү яадаг засаг вэ гэж шүүмшин. Хөрөнгө оруулалт 50 ороод ирэхээр яах гээд байгаа энэ хөрөнгө оруулалтаар гэл ингээл дандаа тэ нэг юм зөв юм байсан ч гэсэн заавал болохгүй үнсхийг нь олж ингэж ярьдаг энэ улс төрчлтийг л болимоор байгаа. Энийний төлөөг нь одоо их хурл энэ үлдсэн жоохон хугацаанда бас нэг зөв ажил хийгээд энэ хугацаага нэг аятайхан дуусгаад тийм ээ улс их орныхоо цаашдаа ирээдүг бодсон ийм одоо шийдвэрүүдийг л гарах зайлшгүй шаардлагатай байна гэж харж байгаа болохоор энэ улс төрчлтийг бол зогсоох хэрэгтэй. Хэдийгээр 2016 оны сонгууль ойрцсон ч улс төрчид сонгуулийн шавгуу ардаа орхиж эдийн засаг хүнд үед хамтдаа ярилцаж сайн төсөв батлах шаардлага тулгарч байна. Гэтэл төр барьж байгаа намын гишүүд нь засгийн газрын сайдуд нь хүртэл чуулганы хуралдаандаа суудгүй сөрөг хүчин шүүмжлэхээс өөр гавьяагүй энэ байдал хүндрэлийг биеэрээ туулж яваа жирийн иргэдэд таалагдахгүй байна. Энэ хүмүүс 4 жил намчрахж хэрэлтлээ. Одоо улс орны чухал асуудлыг хүртэл улс төржүүлж хаан хандх нь хиндэж ашиггүй гэдгийг бас бодолцох хэрэгтэй. ТВС мэдээнд Бацрын Арын болд мэдээллээ. Дорнод Монголын тал нутаг халах холын сав 500 мянган га газрыг чөлөөт бус байгуулах нэрээр үгүй хийх гэж улс төрчид уларч байна. Тиймээс хууль зөрчсөн шийдвэрээ эргэн харахыг парламентд суудлгүй улс төрийн намууд иргэний нийгмийн байгууллагууд шүмжилсээр байгаа юм. Тэгвэл чөлөөт бус хөдлөж эхэлснээр Монгол улсын эдийн засаг солонгорч хөдөө аж ахуйн салбарт том дэвшил гарна гэж салбарын сайд нь өнөөдөр мэдээлэл хэлээ. Нэгэн цаг эцэг өвгдийн бүлээн цусаа урсгаж хамгаалжуулсан Монголын түүх соёлын дурсгалт газар болох Буурнуур тамсгийн цэнхэр хязгаарыг халах голын чөлөөт бус байгуулах нэрээр үгүй хийж харийнхан түрээслэж бусдын өмч болох усгүй улс төрчд бизнесийн бүлэглэлтэй хамтарч эдийн засгийн явцсан ашиг сонирхлоор Монголын тал нутгийг хамарсан 7.1 сая хүн амьдрах боломжтой өргөн удам газар нутгийг үндсэн хуулиар зөрчин байж үгүй хийх гэж байна гэдэг шүүмжлэл өнгөрсөн намрын турш явсан. Тэгвэл Бурмаа сайд өнөөдөр эдгээр асуултанд хариулт өглөө тодруулав. Зөвхөн уул уурхайгаас хамааралтай Монгол улсын эдийн засаг халах голын чөлөөт бус байгуулснаар солонгорч эдийн засгийн эрүүл бус байгуулагдана. Зөвхөн махны экспортоор жишээ татхад жил 400 сая амрикийн долларын ашиг хүртэх боломжтойг салбарын сайд нь мэдээллээ. Зөвхөн энэ бус нутагт чөлөөт бусыг байгуулж өхрийн болон одоо хоньны аж ахуй мөн дагалдуулаад энэ эрчимчийн газар тариалангаа хөгжүүлж чадсанараа жилдээ ингээд 400 сая долларын хэмжээний орлого олох энэ боломжуудыг би олгож чадах юм аа. Газар тариалангийн зориултаар 500 мянган га хагалахгүй. За энэ бол үе шаттай явна. Өнөөдрийн байдлаар бид нарт хагалж болох 72 мянган га газар бий. Энийг хамгийн түрүүнд эдийн засгийн эргэлтэнд оруулах ийм тооцоололттой байгаамаа. Мал нь эдийн засгийн эргэлтэнд орохоос илүү зүүнэж өгдөг энэ ганцхан ус гэж ярьдаг. Тэгэхээр бид ингмэрг байна. Бид өөрийнхөө боломжийг ашиглаад малчин төвнийхэн хэдэн мянган жилээр хийж дадсан тэр ажлыг өргөжлүүлж явуулмаар байна. Энийг эдийн засгийн эргэлтэнд оруулмаар байна. Тэнт байгаа орон нутгийн иргэд хүн шиг амьдрмаар байна. Тэнт эдийн засгийн эргэлт бүсийг бий болгомоор байна гэсэн санааг дэвшүүлж байгаамаа. Халах голын чөлөөт бус байгуулах нэрээр эх орныхоо 500 мянган га газрыг бусдад түрээслэж гадныханд худалдах эрх салбарын сайд хэдэн дарга нарт байхгүй. Энэ бол улсын хурлын шийдвэр гарах асуудал. Тиймээс хөдөө аж ахуйн салбарт Монгол улсын эдийн засагт шинчлэл, ирээдүйд үр ашиг авчрах энэ төслийг урагшлуулах хэрэгтэйг холбогдох байгууллагууд нь энэ үеэр онцлон тодтоглоо. ТВС мэдээнд Бацрын Арын болд мэдээллээ. Баяр наадмын өмнө халах голын чөлөөт бүсийг хөдөө аж ахуйн чиглэлээр ашиглах улсын хурлын тогтоол гаргасан. Халах гол нутгийн байгаль орчин шимтгэлтэй худалдаа 8-нд ашиглахад байгалийн сайхан алдагдах эрсдэлтэй байгаа учраас халах гол чөлөөт бүсийг ашиглах улсын хурлын тогтоолыг эсэргүүцэж энэ сарын 28-нд жагсаал хийхээр болжээ.
Халах голын бүс нутаг төдөө аж ахуйн чөлөөт бүс байгуулах тухай 75 дугаар тогтоолыг өнгөрсөн 7 дугаар сарын 9-нд улсын хурлаас гаргасан. Гэвч энэ тогтоол гарснаас үндэсний эрх ашигчуд нөлөөлнө гэж зарим намын гишүүд үзэж энэ салбарын мэрэгжилтнүүдтэй газар дээр нь очиж танилцжээ. Халах голын бүс нутагт ажилласан эрдэмтэн судлаачдын багийн ажлын дүнд хөгжил хүн бодлого судалгааны хүрээлэн хөдөө аж ахуйн халах гол чөлөөт бүс байгуулах шийдвэрт өгөх урьдчилсан дүгнэлтийг боловсруулж улсын хурлын гишүүд засгийн газрын гишүүдэд хүргүүлсэн байна. Өөрөөр хэлбэл халахгүй чөлөөт бүсийн үйл ажиллагаа эхлэмэгц орон нутгийн байгаль орчин болон Монгол улсын эдийн засагт ноцтой нөлөөлж экологийн сүрэлт хүргэх аюултай байгааг судлаачид дүгнсэн байна. Энэ оны 10 сарын 28-ны өдрийн 10 цагт Чингисийн талбайд хөдөлмөрийн үндэсний нам 50 чагсаа зохион байгуулна. Улсын хурлын 75 тоо тогтоолыг хүчингү болгох. Энэ тал дээр бид нэр 50 чагсаалыг 10 сарын 28 зохион байгуулна. А цаашид эрдэмтэд энэ асуудлаар бол манай бодлого судалгааны хүрээлэнгээр дамжиж хөдөлмөрийн үндэсний намтай нэгдэн энэ дуу хоолойгоо бол ард иргэд болон өнөөдрийн төр засгийн бүх одоо эрх баригчид хүрэхэд бэлэн байгаагаа бол илэрхийлсэн байгаамаа. Өлгүй байдалд маш ноцтой байдлаар нөлөөлөхөөр тийм шийдвэр гаргацсан байгааг бид нар цоцлуулахаар зүгээр нэг улс төрийн акц биш. Энэ бол бид нар үнэхээр Монгол улс орноо хамгаалах ийм шатанд ирчээд байна. За энэ эдийн засгийн ач холбогдлын хувьд бол тэр чөлөөт бүс маань өөрөө ямарваа нэгэн ач холбогдол байхгүй гэдгийг бол манай эдийн засгчид хуульчид бол үзэхээс гадна тэрний хажуугаар энэ үйл тийм төрлийн үйл ажиллагаа явуулах юм бол бидний хувьд бид нараар барахгүй олон улсын хэмжээнд энэ бол экологийн сүрэлт хүргэх юм а гэсэн дүгнэлтийг 17 эрдэмтдийн бүрэлдэхүүнтэй ажлын хэсэгнэн дээр судалж ажилласны үндсэн дээр тогтоогод байгаа юм а. Тийм ч учраас хөдөлмөрийн үндэсний намын гаргасан судалгаа байгаль орчин сөрөг нөлөө улсын эдийн засагт ач холбогдолгүй гэж үзсэн тул энэ сарын 28-нд улсын хурлын 75 дугаар тогтоолыг хүчингүй болгох шаардлага тавьж жагсаал зохион байгуулахаар болсон байна. Цанхийн зүүн уурхаан олборлолтын гэрээг худалдан авсан хэдтийн компанид нэр бүхий 206 ажилтныг шилжүүлэн өгөх гэрээ хийгдсэн байна. Үүнийг ажилчдаа мэдэгдэлгүйгээр нууцаар зохион байгуулан уурхаачдын эрх ашгийг зөрчсөн шийдвэр гаргаад байгаа юм. Таван толгой ордод нүд унагсан хятадууд өнөөдөр зөвлөн хүчний бодлого аль хэдийн эрчимжүүлээд эхэллээ. Чалкогоос авсан 350 сая долларын өр Шинхуагийн хөрөнгө оруулалтаас үүдэлтэй дээрх бодлого туслан гүйцэтгэгч компаниудад гараа шургууллаа. 70 сая доллараар худалдан авсан гэх хятадд 200 гаруй ажилтныг шилжүүлэх гэрээний асуудал сөхөгдсөн. Тиймээс зээл өгсөн нэртэй баруун цанхыг барьцаалж, атсан шалаанд оруулан нүүрсний үнийн уналтыг ашиглан туслан гүйцэтгэгч компаниудыг баг багаар өөрийн эзэмшилд авч хүрээгээ тэлсээр байна. Энэ нь урд хуршийн зөвлөн хүчний бодлого таван толгой ордод жинхэнэ утгаараа хэрэгжиж байгааг нэг илэрлэл. Одоо тэр анчичин шилжүүлэх тухай тэрийг бол шилжүүлнэ гэвгүй одоо эрдэсөө нуун дарагдуулаад гівэнд гаргаж ирснээр эднес юу хэлж гэнэ вэ гэхээр энэ ажилчдыг энчээс нь ажлаас нь халаад өөр компани ажилчин төр болгоод тийм ээ тэр компани биднийсээ хувь талинд яаж шийднэ вэ эднес эрдэсөө батгүй болоод ийм л асуудал болох гэж байна. Одоо тэр TDGVCO гэдэг компани байгаа. Тэр компанид бол бидний шилжүүлнэ гэж байгаа. Компантай гэрээсэн зарим асуудлуудыг бол биднээс сонирхож өөрсдийнхөө шугамар тийм ээ мэдээллүүдийг бол олоод авсан байна л дээ. Тэгэхээр энэ бол компани худлаа ярьж байна, хуурч байна, тийм ээ хөлөгтөж байна, хөйл зэрчж байна. Монголчуудын баялаг нэр зүйлсэн таван толгойн ордод шунсан хэсэг бүлэг хүмүүсийн гар хөл боловсод дээрх нүслийг бүрдүүлэх гол ажлыг нугалсан, үндсэн ажилтангүй, үндсэн тоног төхөөрөмж гих зүйлгүй. Төр орлон гүйцэтгэгчээр толгойлуулсан ард түмний өмч зөвхөн цаасан дээрх компани болон хувирахад ойрхон байна. Улмаар хөрөнгө оруулалт нэрэдлэр энержи ресурст хувьчилж өгөх нэг явуулагч гарцаа нийлээ. Одот TDGVCO гэдэг тэр компани нь болохоор олборлолтын үйл ажиллагаа таган явуулах тийм хэрэгтэй болсон компани. Явуулах тийм бодлогоор орж ирсэн. Гэтэ гэрээс гэрээ рүү шилжихтэй болох гэрээг нь бүрэн хүлээж авсан учраас тэр худалдаж авсан компани болоод өөрсдөө байна. А худалдаж авсан эзэн зүгээр би юу үндэсний үйлс гаргаж байгаа юм биш. А зүгээр энийг бол Хонконгийн гинөө Сингапурын гинөө нэг хятад хүн худалдаж авсан 60 сая долллараар. За одоо харин тэр мэн бол нь тийм ээ олборлолтын үйл ажиллагаа явуулах тэр компани болж хувирчээд байна. Эцсийн ажилчдаа далд гэрээгээр хятад компани руу баг багаар шилжүүлж Монголын нэртэй хятадууд ноён суусан орд газар болоход ойрхон байна.
Өнөөдөр Монгол банкны бодлогын хүү 13% хадгалагдаж байна. Энэхүү мөнгөний хатуу бодлогоос үүдэн эдийн засаг хумигдаж, хадгаламж зээлийн хүү өндрөөр үнэлэгдэх болсон. Тиймээс хямралын үед зөөлөн бодлого баримтлан зах зээлийн цусны эргэлтийг сайжруулах шаардлага тулгарсан юм. Улсын төрөвч улааж эдийн засгийн өсөлт 3-4% илэрхийлэгдэж, улсын төсөв 800 орчим саяын алдагдалтай гарч, гадаад валютын албанаас шахагтахад хүрээд байгаа энэ үед мөнгөний бодлогоо сулруулж төргийн нийлүүлэлтийг эрчимжүүлэх нөхцөл бүрдсэн. Гэвч мөнгөний бодлогын хуралдаанаар 13% чанга бодлогыг үржлүүлэхээр алсан. Тиймээс бодлогын хүг дагсан хадгаламж зээлийн хүүний өсөлтөд иргэдийн халаасыг нэмгэлсээр ирлээ. Энэ нь бизнес эрхлэгчдэд дарамт болж зах зээл дээрх төргийн эрэлтийг хумих шалтгааны үүсгээд байна. 2012 онд бодлогын хүү 13.25% байхад инфляц 14%, зээлийн хүү 18% байсан. Харин өнөөдөр инфляц нэг оронтой тоогоор илэрхийлэгдэж байхад бодлогын хүү дээрх жишээтэй энэ зэрэгцэж байна. 2012-13 онуудад банкуудын зээл 40-50% өссөн бол өнгөрсөн онд 16% болтлоо буурсан. Мөнгөний нийлэлтийг өөр бусад аргаар бас хөмсөн байж байгаа. Тухайлбал үнэ тодорхойлох хөтөлбөрүүд, тусгай хөтөлбөрүүдээс Монгол банкнаас авч хэрэгжүүлсэн тэдгээр хөтөлбөрүүд маань эдийн засгт нэлээ их бас мөнгийг цутгаад мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдүүлсэн байсан. Эдгээр санхүүжилтүүдэд эргүүлээ тухамсан тэр одоо зээлийнх нь үлдвэрүүд эргүүлээ буурж байна. Тэгэхээр энэ маань эргүүлээд ямар нөлөөтэй вэ гэхээр нийт эргэлтэнд байгаа мөнгөний хэмжээг бууруулж байгаа нөлөөтэй. Нөгөө талаас зах зээлд нийлүүлэгдэх мөнгөний хэмжээч 135.6 тэрбумаар буурлаа. Мөн импортын хэрэглээч 2.9 тэрбум доллараар үнэлэгдэж, гадаад худалдааны тэнцэл эерэг гарсан ч эдийн засгийн сур нөхцлүүд хүндрэлтэй хിവэр байна. Улсын төсвийн орлого зарлагдаа дарагдаж, гадаадын шүд хөрөнгө оруулалт нэмэгдээгүй зэрэг хасах статистикуд хөөрсөөр байгаа юм аа. Хатуу бодлогыг эхлүүлээд бараг 12 сар өвчлээ. За, түрүүчийн 2014 оны бараг эхнээс эхэлсэн юм байна. 9 сар өвсөн. Тэгэхээр хатуу бодлогын үр нөлөөгөр ерөөхдөө яаж ийм гэхээр инфляц бол өнөрсөн түвшинд тавьсан гарч байгаа шүү. Валютын ханш тэгж их бас хяналтаас гарцсангүй 2000 дотроор ингэ байгаад байна. За, үнийн үр дүнд яах вэ гэхээр бид нарын мөнгөний бодлогоор өнөрсөн арга хэмжээнүүд зорилтууд билээд ирж байгаа бол хатуу бодлогыг удаан байрхуур хэрэглээ зөөлөх шаарлалтаа болно гэсэн үг. Яг тэгэхээр хатуу бодлого удаан баримтлах юм бол эдийн засгт мөнгө хомсдод аж ахуй нэгжүүд бизнесүүд шаардлагатай санхүүжилт авч чадахгүй байдал үүрээд байна. 2015 оны 2-р ээлжийн цэрэг татлаг өнөөдрөөс эхэлж 3 хоног үргэлжлэн үүнтэй холбогдуулан цэргийн насны залуусын 93% нь зарлан дуудах хуудас аваад байна. 1989-97 оны хооронд төрсөн 18-26 насны цэргийн насны залуус энэхүү цэрэг татлагад хамрагдан жил ирэх бүр цэрэгт явах залуусын сонирхол нэмэгдэж байгаа нь төрийн албаны тухай хуультай холбоотой юм а. Тодорхойлбол 1990 оны 6-р сарын 8-наас хойш төрсөн хүн цэргийн алб хаагаагүй бол төрийн албанд орохгүй хэмээх заалт байдаг юм а. 8 цагаас эхэлсэн. За, залуучуудын идэх оролцоо явах сонирхол хэвийн хэмжээ юу явах хүсэлтэй. За, сая нийслэлийн хэмжээ зэрэгдлэхэн төвчлөл дээр нэг яригдсан асуудал. Эрүүл мэндийн сайд, утлаа хамгаалалтын сайд, хууль зүйн сайдын хамтарсан сэргийн албанд эрүүл мэндээр тэнцүүлэх заавар байна. За, энэ заавыг бол одоо эргэж харж энд бас өөрчлөлт оруулъя. Ялангуяа одоо биеийн шивээсттэй байгаа замун одоо мэдний шилтэй тий тааруулсан ийм улсууд бол бас сэрэг тэнцэх асуудал дээр бас амтгаарья. 2-р ээлжийн цэрэг татлагын штабууд Баянгол дүүрэгт 96-р сургууль, Баянзүрх дүүрэгт 53-р сургууль, Сүхбаатар дүүрэгт 31-р сургууль, Сөнгөн Хайрхан дүүрэгт 83-р сургууль, Хаанул дүүрэгт 34-р сургууль, Чингэлтэй дүүрэгт 24-р сургууль дээр тус тус байрлаж байна. Цэргийн насны залуусын дунд шамбрам, жих хамар хоолын өвчлөл их байна. Үнийг эмчлүүлдэг уудсны улмаас хүндрэх тохиолдлууд түгээмлээ. Тиймээс холбоотох байгууллагуудын захирамжаар хэд хэдэн өвчлийг эдгэж байж цэрэг татлагад хамруулах эрхийг нөхч байгаа юм а. За, одоогийн байдлаар одоо манай цэрэг татлагт 300 гаруй хүн төрсөн. Өнөөс бол одоо 100-аад хүртэл хэвлэлтэй шалтгаанаас ингээд хасагдсан. Өнгөрсөн жилийн хугацаанд одоо нийт хасагдсан хүмүүсийн 40% баг одоо эрүүлжүүлсэн байж байгаа. Энэ хүмүүс нь одоо цэргийнхээ албан тэнцээ явж ингээд эрүүлжих боломж бол байгаа гэдэг. Боломжгүйнүүд нь одоо үнэхээр хаалгаа хийлгэж чадахгүй, хаалгааны төсөв зарж байхгүй ийм шалтгаанууд бол орж чадахгүй байгаа юм. Ийм тохиолдлууд байна.
Дүүрэг бүрээс дунджаар 30,000 цэрэг датах юм байна. Тэмээс зарлан дуудах хуудсаа авсан иргэд цэргийн үүрэгтний үнэмлэх, захин үнэмлэх, эрүүл мэндийн даатгалын дэвтэр, нийгмийн даатгалын дэвтэр, оюутан бол оюутны холбоодох материалаа бүрдүүлж харьяа дүүргийнхээ штабад 10 дугаар сарын 18-ны дотор бүртгүүлэх шаардлагатай. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр энэ өдрийн ноотой, ноцтой мэдээгээрээ үргэлжилж байна. Анхаарч суу үзэл баримтлал 5 нам нэгдэж одоогийн ардлын намыг байгуулж байсан. Бөөм бөөм их ашгаар хөглөгцөн тед 2000 оны сонгуульд 1906 оны амжилтад давтах юм шиг санаж хөөцөгдөд бүгд лааз өшгөлсөн. Тэгээд сурч авсан сургамж нь алангуй ихэнх 5 хүү мэд гэж өөртөө нэрлсэн гэдгээ. Хитгээр нэг нам болж нийгэм байр суурь оосон ч гэсэн фракцээр алдартай ардлын нам одоо хүнжилтөө хөлөөж илчилж их ашгатаа нэгт тавьдаг болоод удаж байна. Сүүлийн үед шонхрын шогтод байгаа болохоор бус нь буцахтаа будаа тэхгүн тул замын дундаас явхаар шийдэд богцоо бэлтцгээ сууж байгаа. Эхлжнээсэн 5 нам одоо нэрээ өөрчлөө дахиад 5 сар мэтгэр болжээ. Хамгийн эхлээд Ларс намаас их сайхан тэргүүтэй Монголын үндэсний Ларс нам гэдэг нам салан одсон. Сүүлд нь Алт түмний там гэдэг нэг хүний амбицтай нам гарсан гэхдээ тэрийг баг тооцоод хэрэггүй бах. Харин одоо Алтан хуйг тэргүүтэй шинжлэх ухааны газарт ажиллаж байсан гишүүд нийлээд бүтээн байгуулалт нам байгуулахаар хувьсгалын тохироогоо бүрдүүлж явна. Гэтэл дахиад нэг намын сөрөг дуулсан нь шонхорт дарагдаж дээшлэгэ байсан Батхуу гишүүн болж таарлаа. Чандмын фракц толгойдог түүний гишүүн болттой нийлж байгаа гэх юм блэ. Болт гишүүн байгуулагдах зуртаа нам болгонд нэр нь багтаад байгааг бодоход их л төр төр зарим бололтой. Ингээд энэ өвлөөс арс нам тарж бутарж татарж дундарж эхлэх нь бололтой. Монголын хамаг баялаг хямрал нэрийн дор хил даваад урсж талих дээр тулцглаа. Ерөөсөө хямрал гэдэг зүйл нь яаж иж байгаа л мөнгөтэй хоолтой байх ухаан болцоход байгаа бололтой. Төр засгийн өөрийнхөө хэмжээнд мөнгө олох гэж өрөнд баригдаж олон улсад нэр нүрээ барж агентлагуудаа хүртэл нэгтгэж байна. Гэхдээ хурган дарааны амьдрахын тулд бас шамшигдуул зизэж уучил байна. Харин ард иргэдийн дунд гэр тэрэг нэмэгдэж амар хэлбэр аргаар мөнгө олох гэсэн давалгаа өрнөчлөө. Монголчууд нүүрсэн өнгөө шахам өрөндөө өгч эрдэнэ төлтөр 100 сая долларын ноогт ашиг хувь эзэмшигч Оросын холбооны улсад өгч чадхаа байжгсан. Оюу толгойд бөөм бөөлөө 5 толгойд 5 зүгийн ирэх ашиг зойлоос олцгсон. Гантаа жилийн гамшиг дүүртээрэ баг авна гэсэн. Бас мөнгө олж байвал гээд адуу амаалаа махалж биш хөлөөр нь гаргадаг болсон. Гэхдээ дандаа хямдхан гэж байгаа. Бичгтийн бомтор гэхэд л хятадууд Монгол адаг 600 мянгаар үнэлээд авахтаа 400-500 мянгаар аваад пиг ачаад алуу болж өгч байна. Гэтэл одоо Дорнод аймгийн халах гол Матад сумын хилтэй ойролцоо газрын өвсийг хятадууд хадаад ачхад бэлэн нуруулдаа тавьчихсан байгаа сургалтай. Бид энд дуус төржиж байх зур мах ус гээд хамаг юмыг нь харийн хамтчглаа. Бид өөрсдөө өвлөд авч чадах үгүйгээч мэдхгүй байхад энэ их улс төр бүр арай хэрэгс хитэрч байгаа юм биш үү? Боохо бороонор гэдэг шиг хямралаар хил дотроос минь хамаг юмыг түүчгээд байгааг анзарч үзсэн юм лээ. Айгүй бол бид махчгүй өвсчгүй усны дараа битэн дэргүүлээд тэрийг нь зарах ч юм билүү хэм мэдхүү дээ. Сонгууль болохоор зарим задар зарим томоочж өөр өөртөө ирэх ашигар дуудугаа авалцдаг. Задарч байгаа хэсгэн тойрог олдохгүй эсвэл ирэх ашиг нийлэхгүй бол эртхэн замаа боддог бол томоочж байгаа нь муухай нэрээ дуурсах салхийг сэвэлзүүлэхгүй байх хүсэлтэй нь холбоотой. Одоо бол хямрал ардс намтай холбоотой ядарч зүтэрч байгаа бүхэн ардс намаас босон гэдэг ойлголт нийгэмд аль хэдийн үүсэт ирэх сонгуульд манан битгий татаасаа гэсэн хүмүүс л олон болжээ. Хүсэт олохгүй сайр нэрнээс сүв суулгаж хусаа дайрлахгүй муу нэрийг өөртөө тогсон ардс намд одоо гарах гарсан томоотойхон шиг байж байгаад дахиад хідэн суудалцуулах хэмжээнд ажиллах болцоход байна. Сэнг газраас шонхор шиг шогтож унаг бол тэд ирсэн гол жүрэн сэхэл авахгүй шинжтэй. 8 сар үлдээгүй байсан бол тэд бүгд сайд хийж үлдсхийн тулд хитэн засагч хамаагүй огцруулахад бэлэн байж мэдэх юм. Гэхдээ одоо бол сайхан билег ерхий зайд ямар ч юм хийсэн хамгаална гэж намын гинсэхэн баг амлж байна. Огцруулагэд улмал дорд нь шинжлэгээ сайжрах юмгүй байгаа нөхцөл байгаа юм а байгаагаар нь байлгаж байна л дээр байх л да. Энэ нь чинь